Байгалаас бидэнд өгөх үр шим асар их. Өөрийн гэгээнээс үдэш хүртэл зогсолтгүйгээр амьдралыг тэтгэж байдаг нарны гэрэлэлчийг юу тааж зөвлөшгүй. Beko брэндийн дэвшилтэд 3 өнгийн гэрлийн Harvest Fresh технологи нь байгалаас өгдөг гэрлийн элчит чанар, нарны гэрлийн мөчлөг бүхий гэрлийн өгөөжийг үлгэрлэн бүтээгдснээрээ онцлог. Жимс ногооны амин дэмийг удаан хугацаанд хадгалж, элчлэг шинхэн хിവэр байлгахад уг технологийн онцлог оршин байгалаас үлгэрлэж, гэрлэр хүчрхэж үйлөө. Beko брэндийн албан ёсны эрхтэйгээр борлуулагч Next Electronics.